Орхон аймагт хэрэгжиж байгаа эрдэмтдчүүдтэй хайртай төсөл хөтөлбөрөөс зээл авах хүсэлтэд иргэдийн төслийн материалыг хүлээн авах хугацаа дуусжээ. 24 багаас нийт 110 иргэн аж ахуй нэгж төсөл хөтөлбөрөөр явуулсан байна. Тодорхойлбол өрхийн болон бичил гарааны бизнес эрхлэгч 108 иргэн, шинэлэг брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэлд 3 иргэн аж ахуй нэгж, хог аягдал дахин боловсруулах төсөлд 5 аж ахуй нэгж материалаа ирүүлжээ. За эрдэмтдчүүдийн хайртай хөтөлбөр 2022 онд орон нутгийн төсвийн 270 сая төгрөгөөр иргэн төлөвлөлт нөхцөлтэй хөрөнгө оруулалтаар бизнес эрхлэгчдэд дэмжинэ гэсэн юм томьёолоор зохион байгуулагдаж байна. За 6 сарын 17-нд ажлын хэсгийн шийдвэрээр нийт төслөө хүлээж авч дууслаа. Энэ дээр одоо 2 сумаас нийт 24 багаас 110 бизнес эрхлэгч хүсэлтээ ирүүлсэн. За энэ дотор одоо төсөл маань дотор 3 ангиллалтай. Нэгдүгээрт өрхийн болон бичил гарааны бизнес, хоёрдугаарт орон нутгийн шинэлэг брэнд бүтээгдэхүүн үүсгэх, гуравдугаарт хог аягдлах боловсруулах гэдэг. Тэгээ энэ дээр одоо нийтдээ 110 төсөл ирсэн. Өмнөөс хог аягдлах боловсруулах дээр 5, за шинэлэг брэнд бүтээгдэхүүн үүсгэх дээр 3, тэгээ үлдсэн 102 иргэн өрхийн болон бичил бизнес эрхлэхээр хүсэлт ирүүлсэн байна. Төслийн сонгон шалгаруулалт одоо энэ 7 хоногт бусад одоо нийгмийн хамгаалалт, хөлбөр хамгааллын яам, сумдын хөгжлийн сангуудаас явж исэн зээлтэй холбогдлолтой судалгаанууд хийгдэж байгаа. Тэгээд 5 дахь өдрийн ажлын хэсэг хуралдаад эх 7 хоногт төслийн сонгон шалгаруулалт хийгдэнэ. Эх 7 хоногийн мягмар гарагт 27 байна уу? Тэр өдөр тавлагдсан байна. Тэгээд зээллийг тухайн өдөр сонгон шалгаруулад тэгээд 1-2 өдрийн дотор гэрээг нь байгуулна. Тэгээд хөрөнгө оруулалтыг олгоод шууд явна. Ажлаа шууд эхлэх боломжтой. Төслийн сонгон шалгаруулалт энэ сарын 28 буюу эх 7 хоногийн мягмар гарагт зохион байгуулагдана. Шалгарсан иргэн аж ахуй нэгжүүдтэй 2 хоногийн дотор гэрээ байгуулж хөрөнгө оруулалт олгоно. Ингэснээр шууд ажиллаа хийх боломжтой юм байна.